Өнөөдөр чи яасан өдөртөө өдөр вэ? Өдөртөө өдөр шүү. Байна уу гурлаа? За. Байна уу. Өглөөний мэндэ. Өнөөдөр өглөө юм идэх гэсэн чи юу идэхээ мэддэг. Гараад явсан чинь бас юу идэхээ мэддэг. Урд нь иддэг гэсэн юмнуудаа авах гэсэн чинь үнэн нэмэгдэт тах юм. Тэгээ бүр гайхалсан чинь яагаад ингэж үнэн нэмэгдэт тах юм болоо чи. Яах вэ? Төрөөс тийм үү тодорхой хэмжээгээр тэтгэх хэмжээ тийм үү авилгал ард түмэндээ хөгсөний улбаагаар жаахан ханш нэмэгдсэн үлдэгдэл байх шиг л байх юм. Тэрнээс болоод им хурдан нэмэгдчихэж байгаа юм. Гэвч сураагаар үнэ нэмдэг үедээ. Яриач чи юу вэ? Тэр одоо ажил хийхгүй би мань митэн ингээд хэлмэгдэж штэ дуудахгүй эмзэг үлгэнд давхранд орох гэдэг шүү. Харин тийм ээ. Яадаг ч юм ястаг энэ цагийн үе зовлон нь хавдар нагамд. Тийм ээ. Тэгэд ер нь би бодлоо. Одоо ингээд бит хоёр ингээд хоёлаа ярил. Би одоо ингээд хамаг цагаа энэ подкастт ингээд субботникийг л суугаад штэ. Субботник гэж юу юм? Субботник гэдэг нь ингээд ажил заяа. Тэгээд одоо нийтийн ажил тэн дээр нэг ахтар юу байхгүй үнэл хөлсгээд ахаар юм байхгүй. Тэгээд ингээд өөрийн сайн дураараа ч юм уу эсвэл хин нэгний одоо уриалж дууцснаар тэр үнийг хийдэг ажлыг хийж байгаа. Тийм юмд ингээд удаан хугацаагаар ингэх юм бол чи яаж амьдрах юм бэ гэдэг асуудал гараад байна шүү дээ. Тэгээд гадуур яваад одоо юу хийх юм ер нь амьдралаа айгу сонир төсөөлө бодчихлоо. Я би бас нэг хэдэн бас зовлонтой байна. Та юу? Тийм. За. Таниж мэдснээсээ болоо зовчихлоо. За. Одоо байна да. За бид хоёр тийм үү. Олон нийтийн үнхэл төлбөргүй ажил хийж байна тийм үү. Гэтэл бид хоёроос төлбөр нэхэх байдаа гэдгээс би айхтар айж байна. Гэхдээ нэхэж штэ тэр чинь. Хоёр юу хийж байгаа юу хийсэн гэдэг. Энд хүн болж төрснээ Монгол дээр газар шороо дээр гიშгсний төлбөр гэдэг. Яах вэ? Хүн орлогын тийм татвар явуул мөл ингээл янз бүрийн юмнууд гэдэг шүү дээ. Ер нь бол татвар өнтрөө төлөв. Бишгээ. Бишээ. Тийм. Бат хоёр ч н одоо байна да. Нэг хүүхэд гуйгаад тийм үү. Яриа нэвтрүүлэг тийм үү. Олонд түгэж байгаа шүү дээ. Гэхдээ нэг зураг аваад наачдаг та. Тийм үү. Тэрийгээ тэгсэн чин арилждаг хүүхэд нь мөнгөө нэхвэл яана гэж яах юм. Харин тийш дээ. Одоо яг та бид одоо өнөө үед чинь тийм үү зураг зураад олон нийтэд байршуулад тийм үү. Тэгээ тэрийг ашиглахаар нь арилжааны мөнгө нэгдэг тийм цаг үе үйдтэй. Тийм. Одоо тэрнийг бол яг хөрхө манай хэдүүл яг бит хоёр шиг бол за нэг улаач болсон янгот ингэртэй тэд нар хийгээд яг зүрх сэтгэлээр л ингээ бие зориулал хийж байгаа л та. Яг одоо би энэ зургийг чинь зурсан надад тэдэн төгрөгөөр үнэл гэдэг бол би одоо юу гоох вэ? Яг бид нарт бол албан ёсоор тийм үү зураж өгж байгаа хүүхдүүд бол ёстой бит хоёр шиг олон нийтийн төлөө тийм үү өөрийгөө мөн хөлсгүйгээр шавхаж байгаа хүүхдүүд. Тэгтэл тэд нар маань тийм үү хүний зураагаар бас нэг аргалаад өнгөрөх асуудал байгаа шүү дээ. Тэр хүн нь өөрөө бид нарыг тийм тийш дээ. Бас ингээ хүний дуусан дууг аваад тавил. Тэр чинь нэр миний дууг авч тавилаа гэд мөнгө авдаг л. Тэгдэг штэ. Тэгэхээр ч бод хоёр харин аюултай байдалд ороосон. Сайн сайхны төлөө гэж яагаад бусдыг ашигдсан хэрэгт орчгоод байна. Устгахгүй боорлаа. Одоо тэгдэг юм уу? Дуугаа устгаад нөгөө зурсан зургнуудыг авч хаях уу? Тэгэхээр харин бид нарын бас дуу хоолой бас устчих гад. Яаг учиртай вэ? Дуу хоолой нь үлдэн л дээ. Зураг мураг юм уу гэн устгаасчихгүй юм. Нөгөө дуу муугийн тэгвэл яах вэ? Тэгэхээр чин сэтгэл төрөхгүй юм шиг. Тэрний чи гоё хэмээр шүү дээ. Би одоо ингэж яхаар илүү гоё өмнөхөөс ингээл суралцаад байгаа байхгүй юу? Нэг нэгээр ингүүл гоё хүмүүст гоё санагдах байх гад. Тэгээд хүмүүс урмын өгөхлөөр тэднэрт бүр ингэж сэтгэлд нь бүр ингэж хоногшуулах гал. Бас тэднийг сайхан байлгах гэж ингэж төсөөлөөл бодоол ингүүл баярлах байх та. Ингээм бол одоо бүр гоё доо гэд ингээ хөөрөд
Тэг улмал гоё болохыг хичээдэг шүү. Яг энэ ч бол ажил бүтээмжийн тийм үү. Одоо мэрэгших үйл явц шүү дээ. Бид нэр бүгдээрээ л ямар нэгэн зүйлийг хийж сурахын тулд эхлээд хуулан сурах гэдэг үеийг дамнаа туулдаг. Тийм биз? Оногоотой. Гэхдээ энэ оногоотой хөвшигтэй зүйл ерөөсөө биш. Биш үү? Ямар нэгэн байдлаар тийм үү ажил хийж сурна гэдэг заавал эхлээд хуулбарлалтын орон зайтай байдаг. Жишг нь бид хүүхэд байхдаа тийм үү? Богш таксиг угаад сурахын тулд ихийгээ хуулдаг шүү дээ. Тийм. Хуулж бичдэг. Хуулж бичдэг, хуулж дуурайж дагадаг. Тийм биз? Тийм. Өөрөө хийж чаддаггүй шүү дээ. Тэгэхээр энэ нэг арилжааны талбарт ч ихсэн ямар нэгэн одоо ширээ сандал хийж сурлаа гэж бодоход тэр чинь бас л өмнөх үе тийм үү зэрэгцээ үеэс хуулбарлаж л байж ойлголтод төрсний дараа л сая илүү төгөлдөр байх сэтгэлгээ урган шүү дээ. Тийм би яг ингэж бодсон байхгүй. Хятад дахиад бодож явахдаа өмнө нь бол ингээд одоо хятад чинь Adidas Center чинь Adidas Center гэж хамаагүй л бичдэг байлаа шүү дээ. Ер нь бол ингээл хаа юу болно бүгдийг хуулаад тэгээд энднэр яг ингээл дуурайгаал хуулаад байдаг. Манай тэр нэг чууллаа тэр нэг чиглэлээр бид нар чоолол яаж харахаараа энэ бичгийг буруу зөрөө харж ингээд нүдэн яахтараа ингэж бичдэг байна гэж шоолоод байдагсан байхгүй юу? Гэтэл нэг хэдхэн жилийн хооронд нэг 10 жилийн хооронд энэ чинь эрчимтэйгээр хуулаад эрчимтэйгээр ингэсээр байгаа сүулдэ тэндээс ингээд өөртөө туршлагажаад тэгээд дээрэс нь одоо бол өөрсдөө бүтээдэг болсон байна шүү дээ. Тий, нөгөө сэтгэлдээ бодоолсон энэ бас сайн болох ёстой байна гэж боддог байхгүй юу? Өөрөөр хэлбэл даган дуурайж байгаад ойлголтын төрсний дараа дэвшүүлэн хөгжүүлэх сэтгэлгээ төрдөг. Тэгэхээр хуулаж байж сурдаг. Тийм болохоор одоо бид нэр бас энэ ярилцлага нэвтрүүлэг тийм үү? Бас л хуулбарлалтын төвшөнд явж байна. Нэвтрүүлэгч нарыг дуурайж даган байсан чинь тэднэрээс суралцаж байна. Тэд нар чи төрөлхийн гоё хоолойтой сайхан хүмүүс тийм. Яг тэд нар бол мэрэгжлийн боловсролоо эзэмшээд тийм үү? 4-5 жилээрээ туршлагачсан байхад бедабод 50 хоногтой суралцагчд байгаа шүү дээ. Тийм биз? Йоо санаа зовмоор. Тэгтээ одоо яах вэ? Танасаа төрсөн хоолой гэж яах юм ингээд ярьдаг юм чинь тийм. Тэр хоолоондоо учир нь биш ээ. Тэр бусдад нэвчүүлэх ухаанда бусдад нэвчүүлэх чадамжиндаа хөхүүлэгдэн шүү дээ. Тэр ч бас мэрэгчлээ л ах л та. Тий. Гэтэ бит хоёр одоо мэрэгшээгүй. Мэрэгшээгүй. Тий. Сонирхож байна, шохоорхож байна. Боломж бололцоог нь таны мэдхийг оролдож наадаж байна. Тэгэхээр энэ өгүүлэмчний энэ тийм үү. Одоо үйл нь бол зугаа зангилал юм да. Уг нь хоёулахнаа ингэж шилжиж сууж байгаа. Одоо Давид ор чи 9 жил шахуул шилжлаа шүү дээ. Тэгээ бас бусдад хөргүүл ингэж ном гардаг шүү. Ингэж л хоёулаа сайдаа дуйлтгалтай уйлдаад энийхтэй нэлдээд тэгээд одоо мунхаг намайг маш сайн одоо хичээл заадаг гэдэг ингээд бусд хүмүүс танилцуулж байгаа да бас баяртай юм л та. Тэгтэл чинь одоо яадаг юм бэ? Тэгэхээр яалтчгүй хоёулаа шил салбарт орсон. Тийм үү? Тийм учраас юу ч мэдэхгүй учраас хуулбарлан дуурайж байна. Энэ хуулбарлалтын үедээ тийм татварт байна. Тийм үү? Хүний юм ашигласан өр төлбөрт хулгай хийсэн гэдэг нэрэнд орчихгүй л гэж би хайх юм. Тэгэл хийсэн л гэвэл хийсэн л гэж хэлнэ шүү дээ. Тэгээ одоо яах вэ тэгэл хулгай хийсэн бүлгөөл гэл сууж байхаас одоо яах. Тэгээд мөнгө төлөг болохоор ч олон нэг тийм сайн дуурын шохоорхолт үйлдэл хийсэн учраас төлөх төлбөргүй. Чихав бол гар тасгүй тийхгүй. Үеэр нь таст маа. Чихнээс огтол гэл одоо өөргөл өгөхөөс би одоо яах. Та бол яах вэ? Сүнсэн юм чи зүгтэж шүү дээ. Үгүй тэр тусмаа чамайг би огтлуулахгүй төлөө энд чи шүүглээ шүү дээ. Тийм үү. Би таныг амиа бодоод хийсэл алга болчихд гэж бодлоо. Би тэгэл яах вэ маа. Чигжээ урууны эхлээд би гоо сайхнаа бодоод маа. Хөлийн урууны чигжээ урууны хумсноос эхлээд зулгаа маа аав гэхлээр суухаас гэж бодчих шүү дээ. Тэгэхээр бид нэр таньж мэдээсэн тийм үү. Уучгаас одоо буруутахаас өмнө засах хэрэгтэй байна. За тийм үү.
Нөгөнтэй бод хоёрын энэ зан үйл бол одоогоор хүн дүүрээгаагүй байгаа. Өмнө нь яг олон улсад юу юм гэхээс Монголдо бол тийм үү. Түшээ онгод хоёрын хэрүүлийг хүмүүс сонсож байгаагүй шүү дээ. Тий, хөвчлэн та нар чинь зөвхөн оройн дээр сургаалаа айлтал түшээнэр нь дамжуулаад бүгдийгэл маш их та нарыг чинь дээдэлж хүндэлж ингэж гардаг. Харин тэр ёс зүгээс тийм үү өөр байгаа учраас бид нарыг даган дуурайлаа гэдэг хэл амандаа орохгүй байж. Гэтэл одоо хоёулаа зургийн хулгайн асуудлаа шийдвэрлэх хэрэгтэй болно. Тэгэхээр өөрөөсөө зурж явцгаа юм эдгүү. За. Ингээл сураад байгаа байхгүй юу? Харин тийм. Би ч өгөн би баг байхдаа сайн зурдаг гэсэн. Одоо би зурж чадах байлцсан. Гой сайхан зурхаалаагүй. Бид нар хулгай хийгээгүй байхад болно. Хахавд чиний төрөн хэлдэг шиг тийм Adidas гэдгийг Adidas гэж бичиж байгаа сурна. Маа миний сугны өснөөс ав маа төлбөр. Яг суугаас өдий хүртэл хулгайлцнаа бол тэгээд аргалдаг юм байна. Хэр зэрэг үсээс авруулах хэрэгтэй байна. Тийм биз. За. Харин үүнээсээ хойш хоёулаа бусдын хөдөлмөрийг үнэлж хөндөт гэж тийм үү ашиглавал үн хөлсийг нь төлөж явах хэрэгтэй. Тийм ээ. Хичнээн чих одоо бие хэд хэрэгт нэг хөвтэй те. Яг үсээ зулгаалаа гэхэд чинь. Гэхдээ надад их ус байна. Хөмсгний ус, сормосны ус, хамар доторх ус гэх. Тэггүй харман шүү. Гаргаал буур. Нөгөө тэгүр тийм үү? Нөгөө тэгүр. Яг ингэж тийм үү? Миний хөдөлмөрийг үнэлсэнгүй гэдэг шиг бид нар буцаагаад бас арилжааны тогтолцоонд оржиж болно шүү дээ. За, тийм биз. За. Жаа. Нөгөө зурдаг хүүхдүүд нь тийм үү? Үгүй та арвин их мөнгө өгөх хэрэггүй тийм үү? Ганц 100 төгрөг өгчих гэвэл бид нар бас зургийг авахд болно их. Гойногч шантрахгүй дээ. Тэгэхээр олон хүн тэр зургийг нь бас хүндэтгээд 100 цаа төгрөг өгөж байхад зүгээр шохоорхол ажил маань өөрөө үнэлэгдэх босоо. Тэр одоо бид хоёрын ярианы бичлэгийг өөр илүү долоон бичсэн бид хоёрын хэрүүл энэ хасаж хийсэн. Тэгээд өдөр шөнөгүй суугаад янзлж байгаа. Тэгээд бичлэг болгож оруулж байгаа. Манай админ гэдэг хүү байгаа. Тэр чи одоо хөрх юм сүултээ бүр нүдэ мань гархилцсан явж байгаа шүү дээ. Тэр чин өөрөө хүний хэрэгт хошууд өрөөсөн шохоорхолдол хийж байгаа. Бид хэрэг төлбөр сэтгэлийн таашаалаа автсан гэж бодод байна шүү. Тийм үү? Тийм байдаг. Бусдаас төрүүлж бид хоёрын ховыг сонсох хүсэлтэйдээ тэр чин ажил хийж өгдөг шүү дээ. Тэгэд илүү бас нууц зөндөө юмнуудыг сонсно тийм. Тэд нарын ингээд бид нар ч бас харилцаж тийм үү сонсохыг хүссэн юмыг нь ярина. Тэр чин захиалах давуу эрэхтэй явдаг учраас энэ бид хоёр бие биедээ төлбөрөө төлцөн яваад байгаа юм. Заавал төлбөрийг чинь тийм үү төгрөгөөр байлгадаггүй шүү дээ. Тэр хөөхөд бидний зүтгэж өгснөхийн төлөө дуртай сэдвээр өвгөн намайг асууж байцаадаг шүү дээ. Тийм. Тийм биз? Тийм. Давуу эрэхтэй. Давуу эрэхтэй. Тэр чин бид хоёр бие биенийг хамтран ашиглаж байгаа юм чинь. Төлбөр тэнцэж байгаа юм. За. Гэтэл би өөр хүнээ тийм үү. Одоо зураган дээр бол төлбөр төлөөгүй учраас санаа зовоод байна. Ядвал тэр зураг зурсан хүүхэд надаас нэг ч асуулт асуугаагүй. Би түүнээс болох уу гэж асуугаагүй учраас санаа зовож байна. Тэгэхээр төлбөрийн асуудал заавал төгрөг биш. Тийм үү? Харилцан бие биендээ ашиг төлдөл үзүүлэхээс л тогтож байна шүү дээ. Тий. Өдөрт бас тийм зарчим байдаг л да. За бидэнд ингээд туслаад юм уу нэг өдрийн хоолч гэсэн аваад ирлээ гэдэг тэнд хэрэгтэй мэдээллийг хүчдэг тий. Тэрнийг бас зарим нь ойлгодог л дээ. Заавал мөнгөөр тооцох ч юм уу. Заавал юугаар хэдэн хэмжээний үнэтэй зөвснөж ч ойлгохгүй тэр байдаг та. Тэр зөвлөгөө нэг ч нөгөө сэтгэл судлаач юм уу, эмчтэй ирж юм уу очиж сонсож болно шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр чи нөгөө цагийн ашигсны мөнгө төлдөг үү дээ. Тий.
За бид нар ч яах вэ? Одоо тэгэл бид хоёртой яг ижлэн аргаа барсан маш олон хүмүүс байна. Юу хийх юм мэдэхгүй. За бид хоёр ч бас та одоо ийм сайхан сүнснүүд надад байгаа болохоор бас надад давуу тал байна. Одоо бусдыг бол бас азтай гэж өөрөө бодод. Гэтэл бүр энийхээ ч учрыг олохгүй зөндөө олон хүмүүс хөрхөө байж та яг юу хийхээ мэдэхгүй. Одоо яаж ажиллаж хөдөлгөө мэдэхгүй. Нэг альбом байгуулахад орохгүй тэгэхээр тэгэл нэг бол одоо бичиг баримт дутуу. Нэг бол одоо сургууль соёлын төгсөөгүй. Эсвэл нөгөө насныхаа 30 нас хүрсэн бол тэгэл цаашаа харс гэдгээр насны босоо байна. За яг уу бас дээрс нь гоо үзэмж их байна. 90 гэсэн биетэй. Тэгээд одоо метр 70-аас өндөртэй, 80-аас өндөртэй энэ гэдэг шугамшиг урт хүүхэн байвал хүлээж авна. Маш сайхан ханхаасан сайхан залуу байвал хүлээж авна гэдэг. Ийм одоо шугам тавьчихлаар ч тэр нь таарах гэж хэцүү юм байна. Насаараа ч бусад юмараа энэс болоод маш олон богинохон тагдгаар царай муутангууд хилмигдэт шүү дээ. За богинд байх нь бол удамшлын алдаа юм байж. Тийм байд. За тарган бүдүүн нь хөв хүний алдаа шүү дээ. Тэндээ хариуцлага үлийн үрээ үүрэж байгаа юм чинь юу ч хэлэх үү. Царай сайн муу гэдэг чинь бол арчилгааны асуудал. Тэгэхээр өөрөөсөө болож түмэнд гологдож байвал би яах вэ? Хохнээ хорвоогийн үлийн үр чинь ингэж үүрэгддэг байхгүй юу гэж хэлнэ. Тийм бэ. Тэгвэл насны алдааг яах юм та? 30-аас дээш насны бол авахгүй гэдэг юм чи яах вэ? Гэхдээ тэдний хүртэл чадамжийн төрөхгүй үлийг хийж тэнэж явсан хөөрөвдөө. Яа. Тэгтээ тэрүүгөө бидэнд хүртэл насны бошоо заагддаг юм. Тийм үү? Та нар чинь тэр тэгтэл 60 70 хүртлээ төр зүтгэж мөртгэл 20 хүртлээ чадамжинд хүрсэн юм чинь. Тэгээд байгаа юм уу? Тэ. Угаасаа би байхгүй бол төр нь явхаа бол тэл чадамжинд хүрчиж байгаа юм чинь яах юм? Тэгэж өөрийгөө боловсруулж эхлээ тэр чинь тэр алдаартай, нэр хүндтэй, алдаатай, оноотой хүмүүсээс чинь тийм үү. Өөрөө тэтгүүлж байх хугацаанд хуулан дуурайж байла. Та юу? Тийм. Залуу байхдаа хуулаад дуурайгаад байсан юм. Тийм. Та жишээлбэл хэнийг дуурайсан гэж? Одоо нэг хүнийг шүтгэх нь шүү дээ. Нэг биш. Олон хүнийг харах юм уу? Олон хүнээс. За. Ерөөсөө сайн тал нь юу байна? Сайхан чадамж нь юу байна гэж ажиж. Түүний энэ чадамжинд хүрээсэн тийм үү хүч чадал нь хаанагааг шинжиж байсан учраас хуульж ял байлаа да. Жишээлбэл та хинээс юу болсон? За яста хавцсан болгоноосоо хуульж ирсэн учраас хинээс гэж ялгаахад хэцүү юм да. Онцгой тохиолдол байна уу? Онцгой тохиолдол байгаа. За. Хаанаас хуульж байсан? Хабулаанаас уу? Тийм. Юуг нь хуулсан гэж? Юуг нь хуулах вэ? За. Их олон юм хуулсан болохоор юуг нь ч бас хэлэхээр мэдэхгүй юм. Олон юм болоод байна. Таас копи болтол нь явсан байна шүү дээ. Давуулсан шүү дээ. Алдааг нь зассан юм чинь. Өөрөөр хэлбэл Хабул хаан төрөмгий. Би бол тэр бусадтай тийм үү ярианд нэвчих байдлыг хамгийн түрүүнд Хабул хаанаас биширч. Ям тэр хаан сүрээрээ бус. Тийм үү. Ийдэг эр хүн гэдэг орон зайнаасаа орж тэгж өөртөө татах чадварыг нь биширдэг байсан. Би ямар нэг юмыг төрмөл юм уу гоц гэдэг буудалд автах дурггүй. Тэр угаасаа мэрэгцсэн учраас надаас хол хөндийч гэж бодох дурггүй. Яхамжтай юу. Ягаад гэвэл тэр сурсан байх юм бол сураг нь хаа нэг газар байж л таараа. Тийм үү? Төрсөн юм бол угсаа нь хаа нэг газар ихэлсэн л байж таараа. Онцгой юм бол огтолцол нь хаа нэг газар бүрэлдсэн л байж таараа. Түүнд би яагаад өнөөдөр ортож болохгүй гэж боддог учраас хин нэг биширээд өөрийгөө цөхрөлд аваачдаггүй л дээ. Биширх юм бол хуулан дуурайж тухайн хүний өнгөтэй тавыг өөрт мань яаж нэвчих тухай бодож эхэлдэг. Би нэг юм ойлголт авлаа. Би түрүүн та хоёр нь хуулах тухай ярьж хахад би ажлыг л хуулах юм байна гэж бодоод тахгүй юу? Яг тэр нэг дуурайгаад ширээ байхад хийгээл тэгээд тэгтэл та чинь зан ариш нэг дуурах гэдэг чинь тийм ээ? Хүний одоо байж байгаа зүйлийг дуурах гэдэг. Яагаад гэж бүх арилжааны эхлэл чинь өөрөө сэтгэлгээн дээр явдаг шүү дээ. Тийм учраас
хамгийн төгөлдөр сэтгэлгээг олж авах юм бол хамгийн хайхамшигтай арилжааг бүү бүтээх болох боломжтой. Сэтгэлгээгүй бол тийм үү? Төсөөлөлгүй үед бүтээлгүй юм чин гар дээр ямарч арилжих зүйлгүй болно. Тэгэхээр бүр тэр арилжааны хамгийн анхны бүрдэл хийсвэрийн орон зайд өөрийгөө хөгжүүлээд байгаа юм шүү дээ. Ойлгоно уу? Жишг нь бөмбөг. Юуны бөмбөг? Бөмбөг. Тесрэг бөмбөг. Мэдэхгүй. Бөмбөг. Агарын бөмбөг үү? Маш олон төрөл байгаа биз? Бөмбөг гэхэд бөмбөг, саксны бөмбөг, бөмбөгийн бөмбөг, тенсний бөмбөг, тоглоомын бөмбөг. Ерөнхийдөө бөөрөнхий зүйл анхдагч санаад. За. Тийм биз? Таньж мэдээсний хүрээнд түүнийг өөрийнхөөрөө дүрсэлж болно. Тэр нэр гоё ботсон биш үү? Ямар агуу толгоон те тэр бөөрөнг одоо та тэр бөөргийг харалтаа ингэнгэр байна. Энэ болоо чи гавтгал бөөрөнг яваач. Тэгэхээр энийг бүтэн бүгдээр ингэр бөөрөнг болоод өнгөрүүднэ гэж яаж толгонд нь орж ирсэн. Харин тэрээс санаа ингэж ирэлдэж байгаа санаанд нь орж ирсэн баг та бодвол. Үний чинь нөгөө эрсээр тоглодог хүүхдүүд тийм үү? Элсээр тоглодог хүүхдүүд хамгийн түрүүнд нээж олж мэддэг шүү дээ. Элсээр тоглосон хүүхдүүд. Тэг гурил байхгүйсэн юм чинь. Тэгэж болох юм байна. Бас гурилаар тийм ч амар ээж аваад тоглоулаад байхгүй. Гэхдээ тэр элсийг бөмбөг болгочоод тийм үү? Бөмбөг болгочоод бидний анхны сургалт энд л эхэлж шүү дээ. Тийм үү? Бас нөгөө өнгөрөд гүгээд идэх чи ямар юм бэлээ? Ургамал идэх штэ. Тэр чи юу гэдэг лээ? Харгана уу? Харган биш. Харган чинь ёрдоод штэ. Яга өнгөрөөд хамхуул уу? Хамхуул тэр чинь бөмбөг үсттэй. Тий. Тэр чинь тэрийг өнгөрж байгааг хараад сонирхолтой санагдана. Анх тийм хэлбэртэй байхдаа энэ ямар ч арилжааны шин чанаргүй л хүний анхны төсөөлөл байдаг шүү дээ. Сонирхолтой юм гэдэг сэтгэлийн хөдөлгөөнөөс үүдэлтэй зүйл байдаг. Хоёулангийнх нь одоо хийж байгаа энэ зүйлч яг л тэр хамхуул анхны сэтгэл төрүүлж сонирхолтой юм гэдэг орон зайд явж байна. Өөрөөр хэлбэл хууль бурлалтын төвшөндөө явж байна. Тий. За гэтэл нөгөө хүүхэд маань тэр хамхуулыг дуурайж өнгөрдөг зүйл хийх гэж хаад элсээр бөмбөг хийсэн. Тийм үү? Өнгөрүүлэх гэсэн чинь задраад байсан. Хэлбэр нь гарчихсан хэрнээ бүтцэн гараагүй байсан. Тийм үү? За тэгээд нөгөө элсээр хийгээд за элс нөгөөдгө чангаруулахын тулд магадгүй тийм үү? Шавар холиж үзээд, шатааз үзээд, хатуу бөмбөг гаргаад үзэж болов бид. Энд яаж вэ? Ухаан тэлэж байна шүү дээ. Гэхдээ нөгөө сонирхолтой юм гэдэг мэдрэмж алга болоогүй л байна. Тийм бид сонирхолоо хангахын тулд бид нар судалж байна шүү дээ. Энд чинь хол борлуулалтын төвш. Гэтэл шавар бөмбөгийг тийм үү? Нөгөө бие биелүүгээ шидэхэд гэмтэл учруулах боломжтой учраас дахиад л судлах шаардлага тунаад. Тийм бид. За тэгтэл нөгөө нөхөрлөл холбоогоор охин хүүхэдтэй найз байж гэж бодъё. Тэгээд над шавар бөмбөгөө үзүүлээд над энэ шиг тэгтээ шидээ тоглоход гэмтэхгүй хаарахгүй ийм хэлбэртэй зүйл хийж болох уу гэдэг хайхад охин чинь нөгөө мэдлэг чадварын хувьд хөвгүүнээс ондоо учраас шавар биш бүс оролдож эхэлнэ гэдэг. Тийм биш үү? Давгаар хийж болно. Тэ? Өө тэгвэл наадхай чинь хоёулаа дотроо ноостой тийм бөмбөлөг хийж үзье. Тэгэх юм бол чи надлоо шидэх юм бол би бариад авна. Барьж авч чадахгүй цохиход өвдөхгүй. Сонирхолтой юм аа гэнэдтэй. Тийм. Тийм биз? Ингээд нөгөө хоёр хүүхэд бүтээгээд ихэндээ нөгөө даавууга бөөрөнгийн хэлбэрт оруулах гэж бөө юм болно гэдэг. Ой чидэхтэр хүртэл туршаал хоёулаа сайхан ярилцахад ямар их сонирхолтой хугацааг өнгөрөөх вүлээ. Ухамжтай юу? Ухамжтай. За ингээд бөмбөгтэй болчихсон. Амжилттайгаар бөөрөнгийн хэлбэртэй болгож. Ингээд шаварны ойлголт, бүс давууны ойлголт, шин чанарын ойлголт хүүхдүүд хөгжөөд л байна. За ингээд шидэж тоглосон. Тийм үү? Тэгэхэд амархан санагдсан. Хоёр талаасаа хичнээн хол зайдаж шидэж тоглож байгаад
Тийм байна. Одоо хүүхдүүдэд бас энийг ойлгуулж болох нь шүү дээ. Эхлээд одоо элсээр ингэж байгаа шавартаа хойлоод шидүүлж үзүүлдэ те ямар байна гэж чинь давгаар хийсэн ямар байна гэд бөмбөгний мөн чанарыг ингэж үзүүлдэг нэ. Тоглоомор тэгтэл энэ яаж ин шаар байна гэл те. Янз янзын хэлбэртэй хэрнээ шинж тэмдэг чанарууд нь өөр байгаа юм шүү дээ. Яг ингээд шидэж тоглож байхдаа дахиад тоглох өөр аргыг бодож олно. Тийм үү? Заавал барьж авах биш, онож цохиж тоглох сонирхлыг нөгөө хөвгүүдэн давмгай үед нөгөө сэтгэдэг байдтэй. Тэгвэл огтуд нь давмгай үед тийм үү дуу чимээтэй алга ганган байх тухай бодож эхэлнэ дээ. Ингээд дотроо хонхтой арай том бөмбөг хийсэн гэж бодъё. Ойлгож байна уу? Тэгэхээр дуурдаг так гэж дуурдаг. Тэгээд нөгөө бөмбөгөө аваад шидээд оноод тэгээ бусд нь зүхтаадаг. Нөгөө нэг хөөцөлдөж тоглох маань бөмбөгөөр цогтөг тоглоомтой хослоод ирнэ. За тийм байна. Энэ мэдээчлэн нөгөө сонирхолтой юм а гэдэг анхны сэтэл чинь хөгжиж. Тагаад тэр бөмбөг чинь нөгөө хүүхдүүдийн сэтгэлд зугаацангэл сонирхолтой үйл явдал нөхөрсөг байдал найз одоо нөхөд болох үерхэл дотномжлол бий болгоод ирэх тусам нэг хөөрхөн жижиг соёл үсээд тоглоомын дүрм хүртэл зохиогдож эхэлнэ. Тийм байна. За ингээ бусад хүүхдүүд би ч бас нэгтэй болж найз нөхөдтэй болмоор байна гэхэд арилжааны талбар бий болж эхэлж байна. Ахамжтай. Бүр тухайн бөмбөг соёлцсны дараа л арилжааны талбар бий болж эхэлдэг. Яг энэ үед нөгөө анх зохион бүтээжсэн охин хүү хоёр маань гэрэлчиж гэж бодъё л доо. За хормолчиж. Тэр хүртэл энэ тоглоом маань одоо өөрөөсөө мэдэхгүйгээр бусдад туслахын сэтгэл дээр хийж өгөж байгаад за тэгээд бүгд сонирхолтой байна гэд ирэхэд зүгээр сонирхлоос гарч арилжааны талбарт орж ирж байна. Тийм үү? Өөр отог аймагуд авч тоглоё гэж өөр отог хошууны хүүхдүүд тоглоё гэж хэлснээс болоод багахан юм бүгээр сонирхлон арилжаа болгосноор ягаад гэвэл тэр бөмбөгийг тийм үү нөгөө адуу малаа хариулах тогтсон амжиргаагаа төхнүүлэх завдал нь байхгүй болох учраас арилжаалаа бас орхоос аргагүй бол. Ингээ ханш тогтоож бөмбөг арилжснаар бөмбөг зардаг гэрбэл мал аж ахуйгаа орхиод зөвхөн бөмбөг дээр амьдралаа авч явж тогтмолох болжээ. Тийм үү. Тэгэхэд энэ хугацаанд бас нөгөө тоглож байгаа хүүхдүүдэд хэрхэн соёлжиж байгааг анзаараад ойдог болгохын тулд юу хийх вэ? Ширээр хийж үзэх үү? Тийм үү. Хөнгөн байлгахын тулд юу хийх вэ? Бага нялх нь яаж тоглох вэ? Арай ахимаг тийм үү. Ахмад нь яаж тоглох вэ? Тэгвэл бидний үеийн эдэр залуучууд югаар яаж бөмбөгдөн тоглож болох вэ? Гэгчлэн бодож сэтгэж хөхүүлсээр бөмбөгний маш олон одоо ойлголт тухайн хос дээр цуглал ингэх тусам арилжаа нэмэгдэнэ. Гэхдээ тэдний сэтгэлээс нөгөө сонирхолтой юм аа цаашид юу болох бол гэдэг хөгн алга болчвол тэр ундаг. Хичнээн амжилттай арилжагдаж байсан ч зогш сонгошиж хөлдөж аажмаар үгүй бол. Тэгэхээр хоёулаач гэсэн яг л тэр шавар бөмбөг хийж хүүхэд шахах оргож байсан мэт. Өнгөрдөг юм байна. Бөөрөнхий юм аа, хөвгөлтэй юм аа гэдэг сэтгэлээ тээж яваа байна. Энэ нь өөрөө соёлжиж хүмүүсийн сэтгэлд хүрэхээр хүссэн хүсээгүй. Ахуйгаа тэтгдэг ажилласан илүүтэй энд цаг зав зарцуулах шаардлагатай болно. Тэгэд энэ олон хүнд чинь нэр бүгд хэрэгтэй бүгд эмэгтэй биш. Насны хувьд ч янз янз байна. Сонирхлын хувьд ч янз янз байна. Асууж байгаа асуултууд нь ч өөр байна. Гэт ингээд ирэхлээр бид хоёр тэр хүмүүсээ судлахаас өөр аргагүй болно. Тийм байна тий. Эднэр бит хоёрыг анх яагаад сонирхсан юм бэ гэдгийг ойлгохоос өөр аргагүй болно шүү дээ. Тэгтээ зарим нь бол яг нэг хоёр балаа авгаа шаал дэм юм аа. Ингээд хитрхийг нь уршиж яриад байна.
Айл нэг юм анууршаад яриад байна гэдэг гих метр шүмжилж байгаа. Тэгэхээр яг уу энэчнээс тэр хүн таалагдах юм ярих хэвээр юу? Ингээл янз янзын бодох юм байна те. Янз янзаар болоод алдааг олж алдаагаа бит хоёр засаж болно. Магадгүй зүгээр бит хоёрыг заавал бүхэн бөмбөгөөр тоглох албагүй штэ гэд орхичиж болно. Тийм бид харин шавхаархан тоглож байгаадаа илүү сайхан бөмбөг өгөхийн төлөө хичээж байхад нэг л өдөр арилжааны талбарт орцсон байх үедээ. Тийм байна. Тэгэхээр бусдад нь асуусанд нь ядахта хариулаад тэдний төлөө явж ивэл тийм ээ. Наадталт нь тэгэхээр нөгөө асуулт маань арвин болоод ирнэ штэ. Хэрвээ хоёул асуултыг амжилттай бүртгэж чадах юм бол тэгээд бүртгэл болгондоо хариулж чадах юм бол эхний ээлжинд сонирхолтой болно. Тухайн хүн маань хүсэл нь хангагдаж тийм үү. Бид нар ч гэсэн завдалаараа орон зайгаараа тусыг өргөж дийлнэ. Гэтэл нөгөө бүртгэл маань 1000 хол даваад тийм үү. Асуулт маань 1000 хол даваад ирэх юм бол тэр бусдаасаа ялгархын тулд тухайн хүн чинь 100 төгрөгөө төлөөд асуултаа дээшээ гаргахыг оролдож эхэлнэ гэдэг. Тийм үү. Өөрөөр хэлбэл энэ манай тийм үү дуу засаж өгдөг хүүхэд чиг давуу ирэх хүсэж эхэлнэ. Эндээс тэд нэр өөрөөсөө тэр арилжааны талбарыг зохиогоод ирдэг. Тийм үү. Бид хоёр тэнд нь автахтал болно. Тийм үү. Тэгэд ингэнэ шүү дээ. Тэн чи бас янз янзын аргууд хүмүүний бас нэг сэргэлэн аргууд байдаг шүү дээ. Зарим нь нөгөөдөгт нь те. За чи миний энийг л асуучих гэд ингээл тийм ээ. Тийм. Гэх мэт юм уу. За. Тэр нь ч одоо үгүй байна уу. Тэгэхдээ тэнд чинь одоо бас жоохон бодууштай асуудал тэгэхэл байгаа л да. Зарим хүмүүс чинь таныг ерөөсөө улс төр ялда гэж ярих юм. Улс төр мэдэхгүй гэж яриад байгаа байхгүй. Улс төр мэдэхгүй биш, улс төр ярих ёсгүй юм аа. Мэдэхгүй дэ ярихгүй биш. Ярих ёсгүй дэ дуугай байна гэсэн үг. Тэгэхээр гэтэл бүхэл амьдралын тус одоо орж ирж байгаа хүмүүс ярихлаараа тэгэл тэр зүгээр ингийн амьдралыг асуусан юм дандаа юу л явчих. Одоо улс орн тэгж би ингэсэн гэл тэгэл улс төрийг яриа болчдөг шүү дээ. Тэгэхээр би тэднийг гасаал хайдаг. Улс төр ярьж болохгүй гэл. Нийгмийн зохицолтолгоо өөрөө улс төр шүн шүү дээ. Нийгмийн зохицолтолгоо өөрөө улс төр шүү дээ. Гэтэл бид нар хамтдаа амьдрахыг хичээх юм бол улс төрийн гаргалгаанд л хүрдэг. Харьцаа бахлаар л ялтчвал улс төр болчиход байгаа юм шиг. Өөрөөр хэлбэл тийм үү 10 хүнээс олон хүн л энэ асуудлыг хөндөж байх юм бол заавал нийгмийн зохиол байгуулалт тийм үү. Заавал тэр нөгөө бусадтай хамт амьдрахын тулд бусдыг танин мэдэх ёстой гэдэг орон зайлуу орно. Тэгэхээр энэ 10 хүн доторх яриа биш л бол бид нар хүссэн хүсээгүй нийгмийн зохион байгуулалт руу яриа хөрөвчөгдгөө. Ажаад тахад бүгд л цалингаас орж ийн тэр сэдв рүү. Амьдралд хүрэлцэхгүй байх цалин тэгээд ингэж байна. Тэгээд ажиллаж байна. Тэгээд цалин хүрхгүй. Юмны үн нэмэгдэж байна. Ийм учраас одоо энэ улс болохгүй байна. Тэгэд цалин өгөхгүй байна. Тэгэд тэтгэмжгүй байна. Тэрнээс болоод бид ядуураад байна. Ингээд хэцүү амьдраад ингээд яах вэ? Төрийн албан хаагч бол би нөгөө нэхэмжлэх эрхтэй хүмүүс гэж боддог. Яагаад гэвэл төрдөн ажлыг хийж тийм үү? Мал маллах тийм үү? Тариа тарих, өөрөө дураараа арилжаа, наймаа хийх бүх эрх чөлөөгөө орхиод төрийн төлөө ажил хийж байгаа учраас тэднийг бүрэн эрхэт нэхэмжлэх ардууд гэж хэлнэ. Харин бусдад нь эрх чөлөөгөө тийм үү? Олж аваагүй хүмүүс өөрөөсөө өөрийгөө хай гэж хэлнэ. Төрийн албан хаагчаас бусдаас нь татгал ялгарчих юм уу? Яагаад гэвэл штэ төрийн алба хийхэд би хүссэн үсээгүй мал маллах тэр цаг цаваа төрд зориулчихж байгаа. Тийм ч буцаагаад нэхэх нь төрийн ажилтны эрх болоод үүрэг болно. Тийм биш? Нэр төр ажил хийхгүй 8 хийж болно шүү дээ. 8 хийж болно шүү дээ. Гэтэл 8 хийхгүй төр ажил хийгээд төрд ажиллаж байгаа юм чинь ажилуулж байгаа хүнээс нь нэхэмжлэл нэхэх боломжтой. Тэгвэл багш нар цалин нэмгээл буу юм болоод идэг зөв юм байна тийм. Зөв. Худалдагч нар цалин нэмгэж ярих юм бол уучлаарай. Энэ чинь нэг сонирхлын асуудал байхгүй. Ялгамжтай байгаа биз? Тэгвэл хараа одоо энэ дэр яг нэг машинери марах гэж байна. Одоо энэ тэтгэврийн асуудал байна шүү дээ. Бүр аль алийн тал бодглоор
зөв ч юм шиг буруу ч юм шиг болоод байна. За тэтгэврээ тэглүүллээ гэд нэг хэсэг хүмүүс тэглүүлчлээ. Гэтэл одоо зээл авснаас шүү дээ. Гэтэл би зээл аваагүй байж юу ачлаа. Энэ хүмүүсээс өөр болчлоо гэд нэг хэсэг ингээ гараад ирлээ. Нэг одоо миний бодлоор бол яг надад амьдралд байж байгаагаар бол би бол тийм ээжигээ ээжийн тэтгэврийг ингээ зээл автална байлгахыг хүсдэг. Миний ээж одоо өөрхөө л дуртай юмнуудаа идэж угаал өөрхөө дураар ингээ сайхан явсан газараа гэдэг өөрхөө л дураар өөрөө л сайхан амьдрал өвчин зовлонггүй л өөрхөө одоо бүхэл хүслэл биелүүлж ивэл болоо гэж боддог. Гэтэл танаа ээж чинь ор авахын төлөө зээл авчдаг л хүн шүү дээ. Би одоо тэрний нь болохоор сонирхлынх нь үүдгэл гэж бодсон. Тэр хүн өөрийнхөө төлөө зээл аваж тийм үү ирээдүйд хэрэглэх зүйлээ өнөөдөр хэрэгжилж л байгаа хүн шүү дээ. Тэгэхээр чин ээж чин тэр зээлийг орыг авахын тулд 5 сая үнэтэй орлоо. Тэр чинь үнэтэй ор. Тэгвэл тэр орыг авснаар ээж чинь бас ч их юу байгаа шүү дээ. Эрүүл мэндэнд хэрэгтэй. Дандаа массаж хийгээл өдөр болгоо. Би чинь нэг сардаа ганц 2 юм уу ээж дээр очихоор гутал ээж энэ орон дээр хөвтөдөг энэ тэдэн юу гэвэл баахан тохируулахтай. Одоо тэрнийг гэх юм бол чиний тэрэнд үйлчлэнэ. Энийг гэх юм бол энэнд үйлчлэнэ гэдэг. Надад хөвтүүлж байгаа л хувчаал тэгээд тэрнийг ажиллуулж өгдөг байхгүй. Тэгээд миний хүн энэ дээр хөвт энэ дээр хөвт гэдэг нөгөө 5 сая ортойгоо зурлаа тэгээд тэр нь гэхдээ одоо үргэлж ингээл босоод явж чадахгүй ч гэсэн нухаад массажлаад тийм ээ юухлаар ээж өөрөө одоо эрүүл мэндийн төлөө тэрнийг авсан болохоор би зүүн хөрөнгө оруулалт нь болж гэж бодож байгаа байхгүй. Тэгээд бас маш үнэтэй тэр ус цэвэршүүлэгч гэдэг нэг хэдэн саяар гэдэг бас авцуун тавьж байгаа юм шиг. Яадаг юм бэ наатахаар гэсэн чи өө энэ өстө сайхан. Гэт оронгууд баг цайгаа чанчихгүй. Чи энэ усыг л уу гэв. Наатах чи эрүүл мэндэд онц ачаал бүтэлтэй гэд. Тэгэхээр бодсон байхгүй. За ээж нас нь бас ингэ явж байгаа учраас өөрийнхөө эрүүл мэндэд анхаардаг болчихээ. Өөрөөр хэлбэл өөр хүүхдээ тэгээ өвчнгөр зовохгүй гэж сэтгэж байна шүү дээ. Өөрөө өвдөж юм бол тэр нөгөө ялангуяа архав хөөч өвчтэй байх юм бол өөрөөс нь сахиж асарч тойглохын төлөө зовчихно гэж бодож байгаа учраас өөрийгөө арчлах аргаар та нарт тус хүргэнэ гэж бас бодож тунгааж байна. Тэр нь ч тэгж ярьдаг л да. Миний имээ бас тэгж ярьдаг гэсэн. Хүннийг зовоохгүй өөрөө зовхгүй юмсан гэж айгүйх тэгж ярьдаг гэсэн. Тэгсэн чи ёстол нүд өрмөх зур өөрөө хөвцсөн шүү дээ. Тэгээд тэр амар л юм байлаа. Тэгэхээр энэ зээл авсан хөгшчүүл чинь бүгд муу биш л байна шүү дээ, тийм ээ. Тэр чинь 5 саяас ч бай 7 8 10 саяас ч бай өөртөө хэрэгтэй мэг авсан байна шүү дээ. Тэгэхээр зарим нь энэ одоо маш их амьдралын боломж одоо учраас зээл авлаа гэдэг. Зарим нь болохоор одоо ард нь хэн нэгэн хүн машин авахын тулд хүүхдүүд нь хатгаад зээл авахулчлаа гэдэг ингээд гарч байна. Өөрөө хүүхдийнхээ төлөө тийм үү өөрийнхөө ирээдүгээс мөнгө зээлдэг эцэг их зөндөө л байдаг. Тийм үү. Энэ бүхэн чинь л ямар нэг байдлаар гэр бүлийн асуудалтай холбогдно. Тэр нь тэгээд яг ямар асуудал байгаа юм бэ? Тийм ээ. Яг одоо ингээ ярихлаар одоо зээл авсан хүмүүсийн тэтгэврийн зээл авсан хүмүүсийн өөрийг нь тэглэнэ гэдэг ингээд авчлаа. Энэ хүмүүсийг болохоор ингэж хардаад шаардлагагүй байна, тийм ээ. Яах гэж хардаад байгаа. Тэр залуу хүүхдүүд машин авахуулаад залуу хүүхдүүд нь ээж авахаа ингэж аваад өгч гуйхт нь хүслийн хариу болгож ээж авна л авч өгдөг. Шийдвэрийг эцэг их тэр эмэг өвөг өөртөө л гаргаж байгаа шүү дээ. Тийм биз дээ. Тий. Одоо би ч гэсэн надаас тэгэхэд хүүхдийнхээ найр наадмыг тэмдэглэж хуримыг нь хийж өгөхийн тулд зээл авч өгч л байдаг шүү дээ. Тэгээд энэ нь өөрөө яг ямар асуудал байгаа юм бэ? Өөрийнхөө амьдралын тийм үү эрүүл мэндийн байна уу? Үр хүүхдийн байна уу? Ач зээгийн байна уу? Сургалтын төлбөрийн байна уу? Эсвэл магадгүй энд жижигхэн хөөрхөн бууцны үйлдвэртэй болын ээжээ зээлээ аваад өг гэсэн ядарсан охины ч хүсэл явуулж байгаа. Тийм байт. Ээжээ би буцаага төлнө жижигхэн бууцны үйлдвэртэй болох гэсэн юм аа. Надад том хөргөгч хэрэгтэй байна гэд ээжээрээ зээл авахулчихдаг хүмүүс байсан. Хүмүүс ч биш хүн байгаа. Тийм биз? Тийм байна. Эсэргээрээ тийм үү? Зээл авч өгөхгүй бол зодно гэж байгаа архичин хүүхэд ч бас байгаа. Тэгээд юу гэж ямар нэг асуудлаа тухайн санхүүгийн хөшүүргээр шийдсэн байгаа нь яг яачаад байгаа юм бэ? Харин тийм ээ яг яачаад байгаа юм бэ гэхэлэр тэр хүмүүсийг одоо ойлголоо. Зээл авсан наснуудыг. Одоо хоёр дахь асуудал нь энэ хүмүүс зээл аваад тийм үү төрөөр төлөвлөлчлээ.
тэглүүлчлээ. Гэтэл би зээл аваагүй юм чинь. Адилхан одоо надад мөнгө өгөх хэрэгтэй гэд нэг хэсэг хүмүүс одоо юу хахтай асуудал тариад байна. Тэгэхээр бас бодож байгаа байхгүй юу? Хэрэв би бас одоо зээл авсан байсан бол ингээл төлөвлөх байсан биз дээ. Тэгээ би зээлгүй байтал энэ хүмүүс яачлаа гэд энийг бас жоохон ойлгохгүй байхгүй юу? Тэрнийг бол хатаархаад байгаа юм уу? Эсвэл одоо байж болох зүйл үү? Атаархал. Энэ үл цэвэр хатаа. Тэгэхээр энийг буруутгах болно тийм үү? Буруутгахгүй байж болно. За бас уу. Яагаад гэвэл тийм үү? Зээл одоо гэдэг зүйлийг тийм үү? Ойлгохгүйгээс мунхагаар тийм үү? Тэр зээлийг тэтгэврийг цаг цагт нь авч түүндээ тохируулан амьдарснаа өөрөөр хэлбэл үрдэн үйл ажиллагааг нь мэдэхгүйгээр хандсан нэг хэсэг байгаа. Тийм бид. Нөгөөтгөр мэддэг учраас айгаад тийм үү. Дараад нь би хэд хоног тэтгэвргүй болчихно. Тэр үед амжиргаа минь одоо дээшлэхгүй. Ягаад гэвэл нөхөж өгч чадахгүй учраас дээшлэхгүйгээд таатгалцаж байсан бүлэг нь байгаа. Тийм үү? Угаасаа тэр зээл авах шаардлагагүй гэж бодож байсан. Нэг хэсэг нь ч байгаа. Тийм үү? Тэд нар тэгээд яагаад өөрсдийнх нь энэ шийдвэрийг хөндлөж хайрлахгүй байгаа юм бэ? Энэ дээр бол тийм үү? Энэ тэр хүн тухайн цаг үед өөрөө тийм шийдвэр гаргасан учраас өөртөө үнэнч байх гэсэн. Өөртөө үнэнч байх хэрэгтэй шүү дээ. Тийм байж дээ. Тийм. Тэгэд тийм л шүү дээ. Тэгэхээр одоо гурав дахь асуудал бол энэ зээлийг бүрэн эсэргүүцэх бас боломжтой. Тийм. Өөрөөр хэлбэл энэний ард төрийн ямар хувилдан, тийм үү? Бодлогын ямар асуудлууд. Дээрээс нь энэ санхүүжилтыг гаргахын тулд тийм үү? Хаана юу болоод байгааг мэддэг хүмүүс бүрэн эсэргүүцэж бид нэр зээлтэйгээ хэрнээ цаг хугацаатайгаа нөхцөлцсөн нь дээр гэж бодож ижиж болно. Тийм хэсэг бүлэг байгаа. Одоо тэр бүлэг рүү би бас ороод яваад л та хардаг. Өөрөөр хэлбэл тэр нөгөө салхитын мөнгөний орд. Тэрийг бас өмөрч хамаарсан да. Тийм үү? Энэ уул уурхайн хохирол нь биднэрт энэ тэтгэврээс ч илүү асуудал уулзнэ гэж тооцоо гаргасан хүмүүс ч байж болно. Тэн дээр бол би байгаа л да. Тэгээд тэгтээ тэнд бас бодож ин л да. Гэтэл зарим хүмүүс ингэж байгаа байхгүй. Тэр ордыг ингээд тэтгэврийн зээлийг тэглээ болж байгаа юм бол дараагийн энэ ордыг тэр зээлийг тэглэхэд хэрэглэе. Тэрний тэгж хэрэглэе гэдэг. Нөгөө хэдэн ордууд чи бүгдээр авах гэдэг шүү дээ. За тэр ордууд тэгж аливаа зээлийг тийм үү өөрөөр хэлбэл ирээдүгөөс чи уртан ашигласан үйл явдалд зарцуулаад чиний амьдрал сайжирсан юм уу? Тэр эмгэд өвгдийн амьдрал сайжирвуу. Одоо сайжрах гал ингэж байгаа юм болов уу? Өөрөөр хэлбэл энд онцгийн үйл явдал алга. Зарим одоо өөрөөр асуудлын шийдэл ийм хэлбэртэй байснараа бид нэр тийм үү яг нөгөө ахуй дэмнэх бус өөрөө тийм өөрөөсдийнхөө гарсан алдааг нухал арга хэмжээ авах байж штэ. Өөрөөр хэлбэл тэрнээс ч болж тийм өнөөдөр чиний авч иддэг бавгатай чихэрч чинь 1000 төгрөгөөр нэмэгдсэн байгаа л асуудал штэ. Яг гэвэл чи тэр тэтгэврт очих болоогүй байна. Тэтгэврийн зээл байдаггүй тэтгэврийн тухайч бодоог байгаа чиний амьдрал хэцүүдэж штэ. Тийм штэ. Би хохирогчлоод байна штэ. Харин тэгэхээр чин тэтгэвэр авдаг нь хожоод тэтгэвэр авдаггүй нь хохироод байна штэ. Тийм бүх залуучууд хохирч штэ. Тэгэхээр энэ дагалдаж байгаа за тэр үр дүн нь өөрөөр хэлбэл тэр мөнгөний урсгал орж ирснээрээ гарч байгаа энэ ханшийн өсөлтийг тэгвэл хэн хариуцах юм? Би хариуцж байна. Бавгатай чихэр авч идэж чаддаг. Өөрөөр хэлбэл тийм үү? Яг одоо мөнгө олдог чи хариуцдаг. Харин тийм. Өөр одоо гоё нэг шүлэн ингээ гойцсон нөгөө сэрнэ махач авч идэж чадахгүй болох юм шүү дээ. Өөрөөр хэлбэл худалдан авах чадвар өсөлснөөс болоод тийм үү? Худалдаачид ханшаа нэмэнгүүт гараж хохирч байгаа нь өөрөөр хэлбэл хөдлөх хүчнийхэн өөрөөр татвар төлдөггүй нь хамаагүй амьдралаа тийм үү өөрийнхөө хүчээр босгодгууд нь хохирч байна. Тэгэхээр ийм үр дүн дагуулах нь л хамгийн одоо дуургүй хөрмөр асуудал. Нухамжтай юу.
Тэгэхээр минийхээр бол тэр тэтгэврийн зээлийг тэглэхээс гадна давхар бодлоготой байх ёстой байсан. Өөрөөр хэлбэл тэнд баясах нэгэн байхад хохирох нэгэн байх ёсгүй байсан. Тэгэхээр яаж хохирсон бэ гэхээр би зээл авах боломжтой байсан. Гэхдээ аваагүй би хохирлоо гэдэг бол үгүй чиний сонголтын асуудал. Энийний сүүдэр асуудлаас болоод тийм үү. Үнэхээр бавгатай чихрээ 1000 төгрөгийн ханшин өсөлтөнд орцсон нь хохирж байна. Ахын уу. Одоо нэг дөрөвдөх бүлэг хүмүүс нь юм байж байгаа. Ерөөсөө над зээлүүдэд байл. За тэгэд бүгдөө сайхан нийлээд бүх ард түмэндээ хуваагаад авчий гэсэн санал гаргасан. Тэгэхээр ер нь би бүгдөө нийлж идэ гэдэг ерөнхийдөө эсэргүүцдэг л дээ. Бүгдөө нийлж юм хийчихэд тэрнээсээ үр дүн гарвал зүгээр юм шиг санагдаад байна. Бүгдөө нийлээд идчихсэн улс байдаг. Тэр улс одоо дэлхийн түүхэнд байхгүй. Тийм үү? Тийм. Хаана? Улсаа устгахчихсан. Учираас байхгүй шүү дээ. Тийм хаана тэр улс нь? Харин байхгүй. Хаана байна вэ? Хаана байсан? Түүхэндээ бол байгаа. Тийм үү. Тэгээ бүгдээрээ улсаа ингээд жижигэн шоод дөрвөлжин болгож хувааж агаад. За. Тэгээд улсаа устгасан улс байдаг. Тэгэхээр энэ эцсийн үр дүн нь чухал болохоос хаана байсан нь чи өөрөө түүхээ судлахад мэдэж авч болно. Тэгээ ямар байна? Гэн чин одоо ядууч гэсэн энэ тэр ямар байна? Тэр ямар байна? Би тэр улсын тухай яриа. Тэр ямар байна? Одоо байхгүй. Одоо байхгүй. Тийм ээ. Тэгэхээр муухай. Тэгэхээр хувааж идэх шийдвэр чинь ийм үр дүнд хүргэж байна. Тэгэхээр ямар байна? Тэр улсын үр удам мэдээж байгаа. Нэг газар нэг улсад хамаарагдаад л явж байгаа. Гэтэ тэднэрийн удам өгсаг бол хэдэж төрийн эрхэнд гаргаж шийдвэр гаргах төвчөндөө байчихгүй шүү дээ. Угсаачлан одоо ялгуурлах бодлого аль ч улсад тэр улсын иргэдэд байгаа. Ахамжтай юу? Хан тийм ээ. Тэг одоо яана. Тэгэхээр бүгдээрээ идэ гэдэг хүмүүсийг бол би зүгээр буудаж унгааж цаазаар авах санаатай байна. Тийм ээ, тэр бол стовтгохгүй бүгдээр нийлж идэ гэсэн санал гарч. Энэ дээр нөгөө сонгуульд төгснөгч хэлэхүү тоглолт хийж байгаа хүмүүс байна. Тэгэхээр чинь одоо энэ он бүр их муухай эхлэлээ, юм муухай. Минийхэр бол муухай эхлэл биш. Тийм үү? Муухай эхлэл ерөөсөө. Би бол өстой хэрүүлийн бузар хийчлээгээд маш ууртай. Яа. Өгөхийг булгаацалдах хэрвэл яагаад муухай байдгийг? Өгөхийг булгаацалдах. Тий. Өгнө гэсэн чинь доор нь нохоо шиг тийм үү соёлгүйдээ, тэнэгдээ, бодлогогүйдээ хэрэлдэж байгаа тэр үзэгдэл бол яагаад муухай байдгийг? Гэмээр төвхтэн биш үү? Өдөр болгон тэтгэврийг хэрүүл хэд хуваагдчихвал нөгөө хүмүүс хэлдэг байгаа. Тэгэхээр эн чинь ард түмний өнгийг энэ жил сайн тоталж өгч шүү дээ. Ямар ард түмнүүд амьдраад байна. Тэр түмэн чинь ямар өнгөтэй байна. Ухаантай нь хэн байна вэ? Мунхаг нь хэн байна. Өнөө энэ жил чинь сонгуультай жил бид дээ. Тийм биз? Тэгэхээр эднэр дээр ямар бодлого хийж болох вэ? Яаж нэр дэвших боломжтой вэ? Бүх судалгаа одоо ил тод болчихлоо шүү дээ. Энэ төр тоглолт хийхэд боломжтой намууд гарч ирнэ гэж үү? Тий. Өөрөөр хэлбэл бодлогоо боловсруулахад өнгийг хардсан юм чинь. Эднэр ингүүл сонгодог юм байна. Ингүүл эсэргүүцдэг юм байна. Бүгдийг одоо уншаа сууж шүү дээ. Тийм үү? За тэгвэл та одоо сонгогдох гэж байгаа бол ямар бодлого байна гэж? Сайхан худлаа ярьж байгаа. Одоо тэн дээр чинь дөрвөн тал байна гэж байна тийм үү? За тэгээ. Бүгдээрээ аваагаад идэ гэдэг нь хэр олуулаа байна. За. Тийм үү? Тэр ардах бодлогыг нь уншаад тийм үү? Уул уурхайн эсрэг тэмцэж байгаа нь хэд байна? Тийм үү? Надад төгсөнгөө гэж барьцдаг нь хэд байна? Өнөөдөр гарч байгаа тэд нар ч надад төгсөнгөө уйлаад зогсож байгаа. Барьцдагуд нь хэд байна тийм үү? Олон байлээ. Үгүй ээ. Тэгээд тийм үү? Баярлалаа гэд хүлээгээд аваад дэмжиж байгаа нь хэд байна? Тэр яагаад нэр тэд нар баярлалаа гэсэн цөөхөн байгаа юм бэ? Үгүй энэ бүгдийг хараж байгаад тийм үү? Би нийгмийн одоо мэдээллийн урсгалыг тийм өөрийгөө сонгуулахад хүргэх мэдээллийг яаж бүтээхээ зохион байгуулна шүү дээ. Тэгэхээр аль олонных нь орон зайд тоглолтоо хийж эхэлнэ үү. Өөрөөр хэлбэл ямар мэдээллийн урсгалаар энэ хүмүүс нэгдээд байна гэдгийг судлалч тандж болно шүү дээ. 4 5 хуваагаад тий. тэгэхэд судалгаагаа хийж хагаад тэр хувь нь илүү байна гэд тэн дээр нь тэр хүмүүстэй тоглолт хийх нэ. Тэгэнэ.
Гэхдээ алин зүв бэ гэдэг бас бодох хэцүү юм байна да. Алин зүв бэ гэдгийг бол бодоход амархан. Төрийн хөшүүргээл бодчихно. Яг бол би төрд ажиллах гэж байгаа. Тийм үү? Төрд өөрөө хөшүүрэг гэж нэг жоохон хүч байгаа. Тийм үү? За. Тэрийгэ бодоход би ямар бодлого хэрэгжүүлэх боломжтой вэ гэдгээ мэднэ. Тийм бид тэнд хөшүүргэнд л хүрэхийн төлөө би тийшээ нэр дэвшиж байгаа. Ямар хөшүүрэг вэ? Хөшүүрэг гэдэг нь юу? Төрийн хөшүүрэг гэдэг. За наатаа өөрөө олж мэд. Гэ та хэлээд өгч гэлээ. Тэрний чинь бас юм байна шүү дээ. Үгүй би чамд тайлбарлаж өгөх юм бол чи надад хэрэлдэж эхлэх учраас үгүй. Тэр чинь асуудалтай байхгүй юу? Одоо яг бол би өөрөө тэнд очиод тэр хөшүүргийн гол эзэн болно гэдэг л хэцүү шүү дээ. Тэр хөшүүргийг чи хатгадаг хүмүүс чи хоорондоо талцаад авахгүй. Тэр нам энэ нам аль нь тэр үнийг хамгийн давуу хэрэгтэйгээр барьж ийн тэр хамаагүй шүү дээ. Тэгэд одоо уул уурхаан салбараас мөнгө гарах уу, татвараас мөнгө гарах уу? Наадах чинь зөвхөн та нарын ил хараж байгаа орон зай. Цаана бас далд юм байгаа даа. Тэ, далд тэр хөшүүрэг гэдэг зүйл байдаг төрд. Өөрөөр хэлбэлээ, тийм үү? Би зүгээр биедээ нэр дэвшигч байсан ч тодорхой хэмжээний төрийн албат, тийм үү? Дээд бодлого хилэлцэгч босныхоо орон зайд хөшүүргийн орон зайд хүрч гэнэ. Тэгснээрээ би хувийнхаа тэр арилжааны талбар орон зай танилын хүрээлэлд мэдээлэл цуглуулснаар хөдлөх боломж үүснэ. Өөрөөр хэлбэл мэдээлэлд ойртож ядаж тийм үү ээжтэй одоо тэтгэврэн зэл аваад маргааш тэглүүл гэдэг үгээ хэлэх боломжтой болно шүү дээ. Тэгэхээр мэдээллийн санд ойрхон гэдгийг та хөшүүрэг гэдэг юм байна тий. Энэ бол миний ашиглаж чадах хамгийн энгийн хөшүүрэг. Энгийн үү? Хамгийн энгийн хөшүүрэг. Ухамжтай юу? Зүгээр наад зах ядаж тэнд нэг хаалганд ойрхон байсны агаар урсгалын хөшүүрэг. Гэтэл жаахан цаашаага явах юм бол өөрөө хууль тогтоож гаргаж болно. Өөрөө өөртөө тохирсон хуулийг тогтоож болно. Тэр хүзүүгээ сайн хамгаалсан шүү дээ. Намайг одоо цаазалж болохгүй гэсэн хууль гаргацсан шүү дээ. Тэр чинь хөшүүрэг тийм ээ. Тий, тэр чинь хөшүүрэг. Сайн толгойн ажилласан биз шүү дээ. Тий. Хүзүүгүй хүмүүсийг хүзүү байхгүй учраас хүзүүн тасрахгүй гэд хууль баталж байгаа байдтэй. Тий. Тэр ч ухаантай хүн байна тийм ээ. Энд чинь нөгөө төрийн хөшүүргэд хүрэх орон зай чинь шүү дээ. Ухаантай юу. За. За зүг таваа. Зүг таваасан шүү. Бодмоо хөшүүргний